За Сэлэнг аймгийн Баянгол сумын Баянгийн 2 дугаарыг шар хөтөл гэдэг газар Баянгол сумын шижир тас төвцөд компани нөхөн сэргээлт хийгээд улсад хүлээлгэ өгсөн газарт хууль босоор гар аргаар алт олборлож байсан Архангай аймгийн чулуу сумын хараад 33 настай эрэгтэй нь шорон дарагдаж нас орсон байна. Хууль босоор алт олборлож байгаа шорон дарагдаж амьнасаа алдах тохиолдлууд ийхүү буурахгүй байгаа юм. За энэ талаар хуулийн байгууллагаас удаа дараа сэрэмжлүүлэг хүргэж зохиг арга хэмжээ авч байгаач хууль бос алт олборлох ажил зогсохгүй хийвэр байна гэдгийг албаны хөнслөж байгаа юм. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн 3 дугаар үеэрлийн амралт маргаашнаас эхэллээ. Тухайлбал баг дунд ахлахангийн сурагчид 7 хоног амарч 4-р сарын 4-ноос хичээлд орох юм а. Харин хөдөө орон нутгийн сургуулиудын үеэрлийн амралтын хүүхдүүдийг замаал төлөх үеэр эцэгхтээ туслуулах зорилгоор амралтын үерт өөрчлөлт оруулсан байна. Уг хуваарийн дагуу хөдөөгийн баг дунд ангиуд энэ сарын 23-нд амарч эхэллээ. Харин баг ангийн хичээл 4-р сарын 12-нд эхлэх бол дунд ангийнхан 4-р сарын 4-нд хичээлд орох юм. Захлах буюу 10-аас 12-р ангийн хичээл 3-р сарын 16-наас за 29-ний хооронд амархаар болжээ. Боловсролын үнэлгээний төвөөс энэ оны эсэлтийн ерөнхий шалгалтын хуваарийг гаргасан байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл өнгөрсөн 2-р сарын 15-наас орондоо эхэлсэн бөгөөд ирэх 4-р сарын 25-ны хооронд 18 цагт дуусах юм а. Харин шалгалтууд ирэх 6-р сарын 15-наас эхлэн 19-ний хүртэл доорх хуваарийн дагуу явагдах юм. За энэ жил ерөнхий боловсролын сургуулийг 36207 сурагч төгсөж буй юм. За мөн өнгөрсөн жилийн төгсөгчдөд нийлээд 400,000 сурагч эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр болжээ. За зодтаа буюу зодрох ус сумын тоо буурч хаваржил цайжирч буй боловч цасны зузаан нягтаршил ихтэй нутагт чар усны үер болж магадгүй байгаа тул малчин иргэд сонор сэрэмжтэй байж засаа цэвэрлэхийг уриаллаа. Энэ сарын 20-ны өдрийн байдлаар мөс хайлж мөсний зузаан өмнөх 10 хоногийнхоос 10-аас 30 см-аар нэмгэрч мөсөн дээгүүр ус урсах, мөс гарлах, мөс байранда хайлах зэрэг үзэгдэл ихтгэж байгаа юм а. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар өдөртөө нэлээд дулаан байх тул цас голын мөс эрчимтэй хайлж мөсөн хахаа үүсгэх болмаар хаврын шар усны үер цөнгийн хахаатаа давхцсан голын усны түвшин нэмэгдэж ус эргээсээ хайж голын эрэг татам орчимд усан давтаж болцсохыг цаг уурч сануулж байна. Ийм даад иргэд хаврын шар усны үер болон мөс цөмөрөх аюулаас сэрэмжтэй байхыг ус цаг уур орчны шинжилгээний хүрээлэнгээс онцгойлон анхаарууллаа.